байгаа бах уу? Санаа нь байгаа бах. Гэхдээ механизм нь байхгүй байна. Механизм чи ерөөсөө л татвар шүү дээ. Яах гэж сан байгуулт, яах гэж хүмүүс өөрийнхөө мөнгийг тэр санд хандиулдаг юм. Ягаад гэвэл зөрүүлээд төр тэр хүнд татварын хөнгөлт өгж байгаа байхгүй юу? За би чамайг татвар чи хөнгөллөө шүү. Ийм ийм хөнгөлт эдлүүллээ шүү. Харин чи зөрүүлээд наад байгуулсан сангаа ингэж ингэж ажилуулна шүү. Жишээ нь энэ дотор хэд хэд юм байхгүй нь гэж би хараад байна. Жишээ нь сан байгуулчаад сан байгуулсан нэрээр мөнгө хадгалаад авах хэрэггүй байхгүй юу? Хуулиараа заавал 5-10% зарцуулж явах хэрэгтэй байхгүй жил болгон. Бүр заавал байх хэрэгтэй. Тэгэхгүй баахан үнийн мөнгө цуглуулчаад өө би одоо хар тавдартай тэмцэх гэж байна. Тэгвэл би энэ жил арай мөнгөө зарцуулах болоогүй нэ гэл 10 20 жил яваад иж болно шүү дээ. Болохгүй. Тэрийг хориглоод заавал мөнгө зарцуулна. Хэдэн хувь байхын хуулиар зааж өгнө. Ихэнх орнуудад 5-10% байгаа. За ийм юм ашигын үйл ажиллагаа, ашигын төлөө үйл ажиллагаа явуулахгүй шүү. Ашигын төлөө олчих юм бол сангийнхаа эрхийг алдана шүү. Татварын хөнгөлтөө алдана шүү. За дэлгэрэнгүй тайлан гаргана шүү. Тусгай нэгтлэн бодох бүртгэлтэй байх шүү. Ингэжээж эн чинь сангийн хууль болмор байгаа байхгүй юу? Тэгэхгүй зүгээр л хуучин төрийн бус байгууллага нэртэй байсныг чи одоо сан болж шүү. А татвар матвар чи хэвээрээ байх шүү гэх юм бол энэ төрийн бус байгууллагын хуулийг холбооны сангийн хууль болгосон ямар ч үр дүн гарахгүй. Хүн одоо нийтэд ашигтай, нийтэд тустай үйл ажиллагаа явуулах зорилгоор сан байгуулад санд хөрөнгө хандуулсан бол тэр хөрөнгө нь ямар нэгэн байдлаар татвар ногд хорлогоос хасагддаг. Нөгөө бусад одоо өөр ямар урамшуул байдгийг тэрийг өгмөр өвч штэ. Тэр чинь энд ерөөсөө юу ч орж ирэхгүй штэ. Тэгэд гадныхан манай төрийн бус байгууллагуудыг санхүүжүүлж ийн гэдэг юм. Монголчууд бид нар чи өөрсдөө татвараараа тэр төрийн бус байгууллагуудад хандив өгөх болцоог нь нээж өгөхгүй байгаа юм чинь тэр байгууллагууд чинь гаднаас санхүүжилт авах нь буруу биш шүү дээ. Тэгээ нэг л гаднаас санхүүжилт авцсан бол одоо гадны тагнуул гэж бас хараад байж болохгүй шүү дээ. Хэрвээ бид нар үнэхээр энэ төрийн бус байгууллага зэгцлийн иргэний нийгмийн нэг одоо хуультай номтой хууль номын тодорхой болгоё гэж бодж байвал нэгдүгээр иргэний хуулийнхаа суурь заалтуудаас эхлэмээр байна. Иргэний хууль дээр одоо миний бодлоор шүү нэг бид нар том алдаатай юм хийчихэд байгаа байхгүй юу? Ашигын төлөө бус байна гэчээд хуулийн этгээдийн хэлбэрийн тэр ашигын төлөө бусдаа нь уучаад байгаа байхгүй юу? Шинэ компани нөхөрлөл хоёр бол зөвхөн ашигын төлөө үйл ажиллагаа бол бусдын дандаа ашигын бус байна гэж. А гэтэл ашигын бус үйл ажиллагаа явуулах сонирхолтой компани үүж болно шүү дээ. Хорвоо ертөнцөөр дөрөв нон профит корпорашн гэж байж шүү дээ. Энэ том имлэгүү, том их сургуулиуд чинь бүгд л нон профит корпорац болчоод ажиллаж байгаа байхгүй юу? Энийгээ эхлээд янзалж өгмөр вэ шүү дээ. Тэгчээд татвараа янзалмаар байна. Тэрний дараа энэ хууль орж ирэх юм бол эн чинь үйлчлэхгээ дутгах төгөлдөртэй байгаа байхгүй юу? За эцэст нь энэ хууль өөрөө бүхэлдээ энэ нөгөө холбооны хуультай уялдаж орж ирж байгаа маа. Бид нар төрийн бус байгууллага гэдэг ингээд оолоод нэг нэртэй байсныг одоо салгаад холбоо санг хоёр хуваачих байгаа байхгүй юу? Гэтэл энэний чинь цаана өшөө зохион байгуулалтуудын маш олон асуудлууд гарч ирнэ. Би татварыг нь бол зөндөө ярьчлаа. Нэгтлэн бодох бүртгэлийн асуудлууд гарч ирнэ. Улсын бүртгэлийн асуудлууд гарч ирнэ. Энэ юмнууд чинь ингээд их нарийн зохицуулалттай л байх хэвээр байгаа юм л да. Тэгэд арай л жоохон тийм хялбаршуулсан журмаар л орж ирээд байна уу гэж би хараад байна. 83 хууль зүйн дотоод хэргийн дэд сайд баяр сайхны солонгоо харуулна. За баярлалаа. Өнхөр үйлчлэгчийн асуултанд хариулъя. Тэгээд бас тантай бас энэ татвартай холбоотой асуудал дээр бас санал нэг байна. Бас яалтчгүй бид нар нийт тустай үйл ажиллагааг одоо нийгэмд тустай үйл ажиллагааг бас дэмжиж бас тодорхой хандгийг бас татвар ногдох орлогоос хасагдах зардал эсвэл татвараас чөлөөлөх асуудлыг бол харах боломжтой. Гэхдээ энийг бас хилцүүлгийн шатанд бас харж анхаарч үзэх боломжтой асуудал гэж харж байна. Гэхдээ яг одоогийн байдлаар бол сан болон холбооны одоо үйл ажиллагаа эрхэлж олсон орлого нь бол татвар ногдох орлогоос чөлөөлөгдөж байгаа. Бодлоороос энэ бол аж ахуйн нэгж орлогын албан татварын хууль дээр ч гэсэн байгаа залт байгаа. Тэгээ иргэний хууль дээр бас заасан бас суурь зохицуулалтаа нийт сүүлж бол энэ хоёр хуулийн төслийг бол оруулж ирж байгаа. Та бас маш сайн мэдж байгаа. Иргэний хууль дээр ашигын бус одоо ашигын төлөө бус хуулийн этгээдийг одоо хоршоо сан холбоо хэлбэрээр байгуулж болно гэж заасан. Тэгээ яг гишүүнчлэлтэй ашигын төлөө бус хуулийн этгээдийн зохицуулалт холбооны тухай одоо холбооны хэрэгцүү байдлын тухай хууль гишүүнчлэлгүй ашигын төлөө бус хуулийн этгээдийг одоо сангийн хэрэгцүү байдлын тухай гэд хоёр тустай бол салгасан байгаа. Тэгээ яалтчгүй гишүүнчлэлтэй гишүүнчлэлгүй гэдэг энэ хоёр
хууль этгээдийн маань төрөл бол өөр зохицуултаас онцлогтой байгаа. Тийм учраас бол хоёр тустай бол зохицуулт хийсэн. А нэгтлэн бодох бүртгэлийн хувьд бол энэ бол Монгол улс бол одоо сангийн амнаас одоо энэ бодлого бол хэрэгжиж байгаа. Тэгээд ашигын төлөв бас хууль этгээдийн одоо нэгтлэн бодох бүртгэлийн асуудал бол бас олон улсын санхүүгийн одоо нэгтлэн бодох бүртгэлийн стандартын дагуу бол холбогдох урмаараа бол явах боломжтой гэж харж байна. Энэ дээр бол хуулийн зохицуултаас тусгаалan нарийвчилж бол хууланд оруулаад байх төдийлөн шаардлагатай зохицуулт гэж харахгүй байна. Гэхдээ мэдээж бол энэ тайлагнах асуудал санхүүгийн ил тат байдлын асуудал, үйл ажиллагааны ил тат байдлаа холбоотой асуудлыг бол жил болгон тайлан гаргах замаар, тэгээд тайлан нь бас нийтийн сан болон нийтэд тустай үйл ажиллагаа эрхэлдэг одоо хувийн сан бол тайлангаа олон нийтэд нээлттэй байх одоо зохицуултыг оруулж бол аль болох ил тат нээлттэй үйл ажиллагааг хангах зохицуултыг бол тусгасан. Гэхдээ хилцүүлгийн бас явцад бол тодорхой асуудлуудыг бас илүү наривчлан зохицуулах бас нэмж бас тусагдаагүй асуудал байвал бас хилцүүлгийн шатанд бас тусах боломжтой гэж харж байна. За одоо цэндийн мөнгөөр хэлшин тодруулна. Тодруулжсан. Солонгоо миний чих буруу ойлголтыг явж байгаа юм биш үү? Холбоо сангуудад хандулсан хандвыг татвар ногдох орлогоос хасдсан байна. Хасдаг гэж яриад байх юм чи. Хажууд сууж байгаа хүн чи өглөө хэлсэн шүү дээ. Чи сая тэгж хэллээ шүү дээ. Хандвас татвараас хасдсан юм аа. Татвар ногдох орлогоос хасдсан юм аа гэж. Хажууд сууж байгаа сайн зөрөгч өглөө хэлсэн шүү дээ. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг дэмжих үйл ажиллагаа явуулдаг л байгууллагуудад өгсөн хандвыг л яаж байгаа болохоос биш. Бус нь бол бүгд хаалттай багхгүй юу? Тэгэд энэ хилцүүлгийн явцад шийдэж болно гэдэг ах юм. Яаж хилцүүлгийн явцад шийдэх юм бэ? Хамгийн гол асуудлаа татврынхаа асуудлыг та нар тусгаагүй оруулж ирчээд яаж одоо процессынхаа дэгийнхаа хуулиар болцоо байхгүй шүү дээ энэ чинь. Тэгээ тийм л мэдж байгаа бол та нар нэг бүсө оруулаад ирэхгүй яасан юм бэ? Дутуу оруулж ирчээд сангийн амтаага зөвшөлдсөхгүй татврын асуудлаа тусгахгүй оруулж ирчээд одоо гишүүд дээр хайчаад наад хуульчин татврын энэ зохицуулт орохгүй бол За 83 солонгоо. За баярлалаа. Буруу ойлголт төрүүлсэн дуучлаараа. Гэхдээ ер нь бол би яг хандив бол яг одоогийн байдлаар татвар ногд хорлогч чөлөөлөгч орлог гэж хэлээгүү. А энэ асуудлыг бол татврын хуулинд бол тусгаад явах боломжтой, хилцүүлгийн шатанд бол ярих боломжтой гэж хэлсэн. А тэгээ яг төсөл тусгасан байдлаараа бол сан болон холбооны нийт тустай үйл ажиллагааны эрхэлснээс олсон орлого бол татвар ногд татвараас чөлөөлөгдөж байгаа л гэж хэлсэн. Тэгэхээр энэ хуулийн төслийн хүрээнд бол яригдж байгаа. А таны бас дурдж байгаа асуудалтай холбогдуулж бас би санал нэг байна гэдэг хэлсэн. Өнөөдөр хүчин төгөл төр мөрдөгдөж байгаа аж ахуйн нэгжийн орлогын албан татврын хууль болон хувь хүний орлогын албан татврын хууль дээр бас татвар ногд орлогоос чөлөөлөгдөх орлогын зардлын одоо цар хүрээний хувьд бол хандив асуудал бол ордгоо. Амун бас татвар ногд орлогоос одоо чөлөөлөгч байгаа орлого бас энэ нийт тустай үйл ажиллагаатай холбогдулж өгсөн бас хандив асуудал бол зохицуулагдаагаа би тантай санал нэг байна. За Баагийн Батмөр гүшүүн. А за Цэндийн мөнхөр гүшүүн тодруулчихсан. За. А баярлалаа. Солонгос сайдаа миний хэлээд байгаа санаа ийм багхгүй юу? Та нар засаг дээрээ энийгээ янзалж нэг мөсөн цэгцтэй оруулж ирээгүй тохиолдолд бид нар энийг хийж чадахгүй. Их хурл. Наа чи мэргийн нарийн мэрэгжлийн ажил багхгүй юу? Хиний хідэн төгрөгний хідэн хувийг юун зарцуулахын засгийн газар наривчласан дэг журмаа гаргаад хороогоо байгуулад сангийн яамн дээр одоо бусад орнуудын байдаг шиг тэр charitable commission ажиллах хэрэгтэй байхгүй юу? Тэгээ зүгээр л одоо би төрийн бус байгууллага танд өгсөн татвараас чөлөөлөгдөн гэл бүгд гүйчих байхгүй юу? Би тэрийг хяргаж өгдөг. Үгүй. Ийм ийм шаардлага хангасан ийм байгууллага байна, мөн байна. Тэрийг хянаа тогтоогоод тэрийн шүүхээр баталгаажуулаад тэрэнд өгсөн хандив нь тодорхой хэмжээнд хасагддаг байх хэрэгтэй болохоос биш. Зүгээр л төрийн бус байгууллага танд өгсөн, сан танд өгсөн гэхлээр нь бүх орлого нь зүгээр татвар төлдөг хүн байхгүй болчихно шүү дээ. Жи айгүй нарийн асуудал багхгүй юу? Тэрийг зохицуулж оруулж иржээж энэ хуульчийг үйлчлэж. За үйлчлээ да. За Баагийн Батмөр гүшүүн. За энэ төрийн бус байгуулгын тухай сангийн